техникийн бүрэн бүтэн байдлын талаар асууж байна. Тэгэхээр манай энэ санал тоолох төхөөрөмжийн тоо хүрэлцээг бол бид нар 23 оны төсвийн тодтолд үсүр тавиулаад тэгээд одоо хүрэлцээтэйгээр тооны тоо ширхэхэд бол хүрэлцээтэйгээр авч бич битгсэн байгаа. Нөхөрдүүлтийг бүгдийг хийсэн. За одоо машина бол тестлэх, ашиглалтанд бэлдэх ийм ажил бол одоогийн байдлаар хийгдэж байна. За техникийн хувьд бол бүрэн бүтэн ашиглалтын шаардлага хангаж байгаа асуудал бол одоо манай энэ төхөөрөмжүүдээр бол асуудлууд байхгүй. Бүгд ашиглалтын шаардлага хангаа. Техникийн хувьд бол бүрэн бүтэн. За програм хангамжийн хувьд бол бид нар бол энэ Монгол инженерүүд маань програмчлууд маань бол бүх асуудлаа шийдвэрлэдэг. За энэ асуудлаа бол одоо батлагдсан хуулийнхаа дагуу саналын хуудсынхаа загварыг хийж батлаад тэгээд одоо програм хангамжийнхаа асуудлыг бол шийдвэрлэнэ. За бид нар дээр ямар нэгэн лицензийн болон бусад одоо асуудал бол байхгүй. Одоо бол сонгуульд бэлэн гэж хэлж болохоор байна. Одоогт бол за төхөөрөмжийн хувьд бол өнгөрсөн ашиглалтын 2012 оны сонгуулиас хойш ашигласан. Энэ хугацаанд бол одоо буруу тоолсон. За алдаа гарсан ийм тохиолдол бол байхгүй. За 24 оны улсын хурлын сонгуулийн хуулинд бол төхөөрөмжөөр тоолоход нь гар тооллогоор хяналтын тооллогыг 100% хийж баталгааж болно гэж ингэж заасан. Ингэхээр бид нар одоо энэ ирэх сонгууль дээр бол бүх хэсгийн хороодууд дээр төхөөрөмжөөр дүнгээ дамжуулсны дараа нэн дарин гар тооллогыг хяналтын гар тооллогуудыг 100% хийж баталгаажуулах ажил явагдана. За баярлалаа.